Улсын хурлын дарга хэрхэн гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 11 сарын 29-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн ургамлын эрүүлэн дургуул хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн хилцгэсэх асуудлыг байгаль орчин хүнс үдэ аж ахуйн байнгын хороо 2023 оны 12-р сарын 19-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улс ургамл хамгааллын олон улсын конвенц нэгдсэний дагуу хөнөөлт организмаас урьдчилан сэргийлэх замаар тогтвортой хөдөө аж ахуйг дэмжих тарьмал ургам бол түүний гаралтай хүнсний түүхийн эд бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах эрсдэл үүсэж болзошгүй шат амжилт сэгүүдийг зөв тодорхойлж тандал судалгаан суурилсан үйл ажиллагаа хэрэгжүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын хурлын Ди парламент цагийн сайтэд цахим сайтэд байршуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүнд амтны юм малын тоо толгойг бууруулах, чанаржуулах, бэлчээр хамгаалах, уламжлалт мал аж ахуйтай ургамал хамгааллах үйл ажиллагааг хэрхэн уялдуулах Улсын хурлын гишүүн тэмүүлэн өвс ургамлыг доройтуулж байгаа гол хүчин зүйлсийн талаар 2024 онд улсын төсөв батлагдсан үед шинэ агентлаг байгуулахыг засгийн газар дэмжиж байгаа эсэх ургамал хамгааллын салбарын боловсон хүчин хүрэлцээтэй эсэх Улсын хурлын гишүүн Наранбаатар шинээр байгуулагдах агентлагийн бүтэц оронтой төсвийн талаар төрийн хэмжээний тухай болон холбогдох бусад хуультай зөрчил үүсгэсэх Улсын хурлын гишүүн бэйсэн устж байгаа ургамлын төрөл зүйлийн талаар бэлчээрийн даа сэтэрсэн газарт ямар зохицуулт хийх эмийн ургамлын тариалалт хамгаалтын асуудлаар арга хэмжээ авж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Түүнчлэн Улсын хурлын гишүүн дамжин юм төслийг хэлцгийг дэмжиж байгаагаа илэрхийлээд бэлчээртэй холбоотой зохицуултыг дуусгах, ажлын эсэд холбогдох салбарын яамдын төлөөллийг оруулах, хуулийн төслийн талаарх тооцоо судалгааг дахин нэгтэл танилцуулах, Улсын хурлын гишүүн цай цэрэн пунцаг байгаль орчныг хамгаалах, байгаль орчны салбарын хуулиудын давхурдал хийдлийг арилгах хуулийн төслүүдийг хамтдан хэлэлцүүлэх, Улсын хурлын гишүүн гээ тэмүүлэн газар тариалан мал аж ахуйг уялдуулах, холбогдох бусад хуулиудын уялдаа холбоо нийцлийг хангах, Улсын хурлын гишүүн Жэ Батчаргал бэлчээрийн ургамлын хамгаалалт, хөнөөлт ургамлын тандан судалгаа, хөнөөлт организмаас урьдчилан сэргийлэх, үүссэн нөхцөл байдлаа хэрхэн тэмцэх, тарьмал урлын өвчлөл, аж ахуйн нэгжүүдийн мэрэгжлийн удирдлага, эрх үүргийг тодорхой болгох, ойг хортон мэрэгчтэй тэмцэх хөрөнгийн талаар болон хууль хоорондын нийслэлийг цогцоор нь авч үзэх талаар саналаа илэрхийлсэн болно. Ургамлын эрүүл мэнд, ургамл хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь 60.2% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын хэрхэн гүшүүдээ ургамлын эрүүл мэнд, ургамл хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн ургамл хамгааллын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуульд нэмэлт оруулах тухай, химийн хорт болон аюултай бодисын тухай хуульд нэмэлт оруулах тухай, байгалийн ургамлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тарианы тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, амьтан ургамал тэдгэрийн гаралтай түүхийн эд бүтээгдэхүүнийг Улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсралтанд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэхэсэг талаарх байгаль орчин хүнс үдэ аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. За, өдөр атгшинд баярлалаа.